Hello guys, today we are gonna draw Mongolian landmark, which is 5-star luxurious the Blue Sky Tower. It's located in the very center of Ulaanbaatar city. And here we go. I like pretty people, just lie, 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 like, just don't like, ayy. Хавцанаа тэрэггүй, хөгшин чё барахгүй, хөгин бэй дарахгүй, өөрара ярахгүй, өдэчэн шнаргүхэн дүндивэл тамбурхэн гүцгээгүй, гэн мавэгэ садурхан, шүтэй жайж уд намаар бахгүй, жихий чилүү гэчэвэрээ сахгүй, южээсэн чамаг ингэртэй нахгүй, нахгүй, ода яхгүй, Абракадабра, хурчину чакра, нарчину сүлихэ кадра, кадра, эгэл кейдра, мэлэ булгана театра, это сүгин кей-кей-кей, оу. Бүгдийг нь хара дүрүй тойр нуула даунын чин мэнгий дүрүн хүсэж ойл хүрм үрүй тэлэр дүрүйн чин дээг үүрн жидэл фэвэг чин гүрн чин гүрн чин гүрн я. Тархин дээр нь хорин дүрүй долар чалан баар бүжин төвэлчэгүй хүгчэгүйн дага бүгэн үзэг барал бэй бит хон дээ дод нод өнгөр Дээ дод нод өнгөр дарис тош агэл бору дэрин биш чихэн нор мүхтэж болм чихэн дээрэ ама дээр чихэнэ чихэнэ энжинэнэ Дугаара үү дүгэ хиндүү түрцээлүүч Дугаара үү дүгэ хиндүү түрцээлүүч I like pretty people just la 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 like I don't want trouble just don't la la like I like pretty people just la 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 just like just don't like Нэр ах биш бит нол надад салтай болох гээд миний нэр хийд болго дуун дээр сольтгоо сольж хагаад бас нэрэ тайзан дээр л та сайн Hey sweet boy чихэн дээр чи харин най bad boy бүтэн аяран най арин най арин най арин най Би хоо ярахгүй чихэн тоог тарахгүй надад хамаа байхгүй хүнөө нэг найрахгүй ex бас next day танихгүй удаар гараа уухгүй я Миний rhyme book яг л хоёрдугаар таны дүүх надад тэргүй зүүх бас нуух юм байхгүй шүү дээр айлв яах вэ бас яаж вэ дүүний чи зааж вэ Mini and will party, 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 ay, ay. Give them quiet party, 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 ay, ay. Urik dawin on dari, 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 ay, ay. Zaza net, ezli yeri, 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 ay. I like pretty people, just la, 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 like. I don't want trouble, just don't la, la, like. I like pretty people, just la, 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 like. Just don't like, ay. I like pretty people just la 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 like I don't want trouble just don't la la like I like pretty people just la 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 like just don't